Монгол Улсын их хурл, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Эрүүл мэндийн яам хамтран Дэлхийн эрүүл мэндийн асуудлаарх Ази Номхон далайн орнуудын парламентчдын 7 дугаар чуулганыг ирээдүйн төлөө анхан шатны тусламж үйлчилгээг бүтээе сэдвийн дор 2023 оны 8 дугаар сарын 21-ээс 23-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо зохион байгуулах гэж байна. Дэлхийн эрүүл мэндийн асуудлаарх Ази Номхон далайн орнуудын парламентчдын чуулган нь эрүүл мэндийн асуудлаар тогтвортой үйл ажиллагаа явуулахад парламентчдын хамтын ажиллагааг дэмжих, харилцан туршлага солилцож, дэлхий дахины өмнө тулгарч буй эрүүл мэндийн асуудлуудыг хамтын хүчээр шийдвэрлэх зорилготой парламентчдын платформ юм аа. Энэхүү чуулга уулзалтад Ази Номхон далайн бүсийн 15 улс орны парламентын гишүүд, эрүүл мэндийн сайд нар болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас нийт 60 гаруй өндөр түвшний төлөөлөгчид оролцоно. Дэлхийн эрүүл мэндийн асуудлаарх Ази Номхон далайн орнуудын парламентчдын 7 дугаар чуулган Монголд.